Монголын засгийн газраас 2021 оны 11-р сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг Төрийн байгуулалтын байнгын оро 2021 оны 12-р сарын 30-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч Төрийн бас байгууллагын тухай хууль хэрэгжиж ирснээс хойших 24 жилийн хугацаанд нийгмийн өөрчлөлтийг дагаж Төрийн бас байгууллагын үйл ажиллагааны чиглэл, цар хүрээ, зохион байгуулалтын хэлбэрт томоохон өөрчлөлтүүд гарсны дагуу эрх зүйн зохицуулалтыг шинжлэх шаардлага зүйлс төр тавигдсан төдийгүй олон улсын жишг хандлагын дагуу Төрийн бас байгууллагын үйл ажиллагааны талбар болох иргэний нийгмийг улс орны хөгжлийн нэг чухал түнш хамтран оролцож хэлбэрээр дэмжих шаардлагатай гэж үзэн хуулийн төслийг босруулсан байна. Холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл батлагдсанаар иргэний хуулийн ашигын бас хуулийн этгээдийн төрлөөр буюу ашигын төлөө бас хуулийн этгээд холбоо сангийн хэлбэрээр ажиллах нөхцөл бүрдэж эрх зүйн зохицуулалтын хүрээнд үүсэж байгаа зөрчил хийдэл арилж нэгдсэн зохицуулалтаа болно. Үндсээр тунгагласан иргэдийн эвлэн нэгт хэрхэн баталгааг холбооны ил тод харилцагтай байх зарчмаар дамжуулан хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлэх тул хүний эрхийн хангах чиглэл эерэг өрнөлөөтэй гэж үзжээ. Байнгын орны уралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн инх болт хилцүүлгийн шатнд байгаа мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн төсөлтөө хэрхэн уялдах, Монгол улс үйл ажиллагаа явуулж байгаа олон улсын болон гадаад улсын төлөөлөгчийн газар сангийн асуудлыг энэ хуулийн төсөөр зохицуулах эсэх талаар асуулт асууж үг хэлсэн болно. Холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орны хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 63.7% нь үзэл баримтлын хүрээнд хэрэгцээ дэмжсэн болно. Улсын хурлын эрхэн гишүүдээ холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, авто замын хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ажиллах хүч гадаад гарах, гадаадаас ажиллах хүч мэргэжлийн авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аймаг нийслэл сум дөрвөн эрдэнэ төвчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, амьтны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, арбитрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, архив албан ёрох хөтөлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, архивтын сохтуртай тэмдэглэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аудитын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ахмад насны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ашигт малтлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аялал жуулчлалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчны нөлөөлөх байдлын үндлэгний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчны хамгаалалт тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банк бус санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн тамир спортын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, бүрчилсэн хөдөлгөөний удирдлага зохицуулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, галийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, галийн аялал байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гол мөрний урсгал бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалалтын бүс ойн сан бүхий газарт ашигт малтмал хайх ашиглах хориглох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гинт төр зөвшөөрлөс урсан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дайрчлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дампуурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, донорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дэд боловсролын санхүүжилт сурсагчдын нийгмийн баталгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, жагсаалт цуглаагийн журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гендер эрх тэгш байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, залуучуудын үрдэд дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захааны ерхий хуульд өөрчлөлт оруулах тухай, захааны эрх шүүхэд хянан шийдвэрлэх хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвлөлдөх санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зээлийн батлан даалтын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зээлийн мэдээллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, инновацийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэдэд төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэр тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, компаний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мал хулгайлах гинт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, малын генетик нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мас оруулах юм сэтгэцэд нөлөөлөх бодис хэрэгэлтэд хяналт авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын баталгаа амлах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргааны нутгийн цэцрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын яамны эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол хэлний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монголын улаан цагаан нийгмийн эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мэргэжлийн боловсрол сургалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийтийн сонсголын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, номын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нөхөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нялх балчир хүүхдийн хүснээ тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ойн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, олон нийтийн радио телевизийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, оюуны өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, өрсөлдөөний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
согтуурах мансурах тантаа үний захарааны журмаар албатан эмчлэх тухай хувьд өөрчлөлт орлох тухай, соёлын үеийг хамлах тухай хувьд өөрчлөлт орлох тухай, сонгуулийн төв байгуулалтын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, сонгуулийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, стандартны техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, суудлын өмчлөлттэй холбооны эрх зүйн байдал, нийтийн зорилт орон сууцны байшингийн дундын өмчлөлт ийг төрөнгөний тухай хувьд өөрчлөлт орлох тухай, тагнуулын байгуулалтын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, тамхины хяналтын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, татварын ерөнхий тухай хувьд өөрчлөлт орлох тухай, татварын мэрэгсэн зөвлөх хөрөлхөний тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төлбөрийн чадваргүй ялагдагч үзүүлэх хувьцан тусцааны тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төрийн албаны тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төрийн аудитын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төрийн болон албаны нууцын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төрийн бас байгууллагын тухай хувьд хүчингү болсон тооцох тухай, төрийн хян шалгалтын тухай хувьд өөрчлөлт орлох тухай, төсвийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, тусгай хамлалтай газар нутгийн орчны бүсийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, усын тэмдэгтийн хураамжийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, усны намын тухай хувьд нэмэлт оруулах тухай, усан замын тээврийн тухай хувьд өөрчлөлт орлох тухай, усны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх хөрөнгийн албан татварын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, үндэсний аюулгүй байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хаалган зээлийн оршин тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, химийн хорт болон аюултай бодисын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хорцсон амьтан ургамал тэдгээрийн гаралтай эд зүйлийн гадаа тулаг зохицуулалт тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хог хаягдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хоц урны ус ангамж, ариутгах татваргын ашиглалтын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлийг дэмжих тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөө чуун гаралтай барав түүхий эдийн мэржин тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгийн үнэлгээний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хувиргасан амьд организмын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, худалдан аж үйлдвэрийн танхимын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хууль этикетийн усын бүрхлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хууль тогтоомжийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хууль чинь хэрэгцээ байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүн худлаалгатай тэмцэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүний дархан олдмол дархлал хомсны вирусын халдвар дархлал олдмолын хомслоо сэргийлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай өөрчлөлт оруулах тухай, хүнсний тухай өөрчлөлт оруулах тухай, хүүхдийн эрхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүүхэд хамгааллын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, химжил зүйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хэрлэгчээр хэрш хамгаалах тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цагдаа ялмын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цэргийн сэхэс ангид байх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цэргийн албаны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, шинжилгээний технологийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эвдэрлэн зуршлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн эрхлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн ахуйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрчим хүчний хэмжилтийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын эрхлэгчийн сонгуулийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүний эрх хамгаалагч эрхцэн байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хоршооны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, кино урлагийн дэмжих тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, соёлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн хилцэг хэсэг талаар төрийн байгуулалтын байнгын оргын санал дүгнэлтийг хилцэн шийдвэр зөвхөн та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.